Наранбаярын давлалт амжилттай хүлээж авсан. Төгөлдрийн товтгоо. За Игобегийн хаалтраш орлоо. Игобе Сикуко энержи өгөлөвт ажиглуулсан. Мусеврийн товтгоо. За Мусевр Ананд Жиханы дараагийн товтгон дээр Наранбаяр голдоо цудруулж байна. Эхний товтгоо шугамруу нүцгсэн болохоос холбогч голдоо ачиж штэ. Хоёр хаалтны голоор орцсон. Хаалтны голоор довтоод Мурад Жихан. За товтгоогүй шолгосон доо Соколов талбайдаа сулмаг авсан 2 оноогоор ойртол ирэх боломж үүсгэж байна. Арднаар азын товтгоо явсан. Хаалаа хаалтнаас шугамны гаднамжээ. За 12 8 дээрээс дараалан 3 оноог авч ойртолж байна. Натур Бакс. Дараагийн давталт жангалсан торны өрөвхтэй сулраад орсон. Давтгаа хоёр дээрээс явна төгөлдрийн давтгаа. Хоёрын хаалтны голоор савтал одоо Ардагийн давтгаа хуурлаа. Дахиад 4 оноо тэргүүл үүсэх боломжтой бөмбөг байна. Тэлмүүнээр давталсан холбогчийн хаалтнаас гаргасан. хоёрын Төгөлдөр хөлөг давлаа 3 харьявда. Хамгаалт оромжтой болсон. Наранбарын хурдлаар ороод ирсэн. Мураачхны давтгаан дээр хамгаалт дун гоё. Аа тэр голоор 3 араас Мурад Жиханыг довтлоо дараагийн довтлоо Мусэр. Тэлмүүний давлалт. Өгөөбөгийн давтгаа Мусэр хаалгаар судраад орсон шүү давталлаа. Мурад Жиханы давтгаа. Хоёр алт нийлсэн. Арын хамгаалсан Мурад Жиханы давтгаа явсан. Өгөөбө Сикиго өндөр тоон дээр Хаалада Мурад Жиханыг хаатад уг нь ингэж шугам руу давлаа. Дахиад Мурад Жиханы давтгаа явна. Энд голын алт яагаад өсөсөнгүү вэ амар. Тэлгүүний хооролт. Ахад Соколовын давтгаа мөнх сайхан сударуулж авч байна. Ард хамгаалт амжилтгүй. Хоёр давж байна. Холбогч дээр мөнгө навсаа ирсэн. Төгөлдрийн давтгаа Игобе Сикуко агаад оноо голдууллаа. Игобе Сикуко. Авалгой нам давтгаа байхгүй. Хоёрдугаар голбол төгөө Тэлмүүний давтгаа явсан. Зинд очрын ананд Тэлмүүн дээр хаасан. За 18 минут нэг хаач. Мушигла хоёр алны сэрэг ямар ганган мушгэлтэй хамгаалтнаас юм шиг өмнөөр тавг эрдэнэ хамгаалт байсан. Сардна дөрөв дээр холболт өгсөн Соколов хуурлаа. Араад Мурадчханы тогтгоо Мурадчхана ясан тогтгоо оноогоо авч байна. За амарч өгнө гол. За багийн холбогч мөнгө сайхан байна. Давалт гүйцэтгэгч урагчлал сүсүүдийн их уулыг Сүхэгийн нэмсэх байна. Сүхэгийн бүрэг жаргал байна. Баян хангай байна. Багийн хамгаалалтанд удагч. Эмэгтэй хамгаалагчдаас Баян хоёр дахь давлалт. Соколовын тогтгоо. За буцаж ирэхэр бөмбөг явуулж байна. Хоёрын хат тор үржээ. Отгос ижир хамгаалт. Сайн хамгаалалт. Соколовын тогтгоо яасан Мусеври хаалтнаас гаргаад оноогоос онооны харьцааг дөрөв. Нэг дөрмөг орчлоо. Шууд хаалтан шилжсэн. Ардан назаас жоох чанартай тогтгоо явуулах хэрэгтэй байлаа. Хоёрын хаалтаад үлдсэн. За Эгөбигийн тогтгоо нэг гаргаж ирэх байх энэ дэр. Хоёроор явлаа. Эгөбе явлаа. Хаасан дараалан хоёр хаалт бөмбөг унагааж оноог тэнцвүүлж явлаа. Ган учир хагаад дараалал Эгөбигийн тогтгоо хоёр дахь дотоод дээр нэгэн сунц цөглөө. Хамгаалалтын сэвсэн хүн дээр татлаа ицсэн сул явнаа. Намд уцаа гарч явах хэрэгтэй. Хуурлаа. Баг ондогч Наранбаяр хуралт явууллаа. Андын довтгоо сэрэг довтгоо Мурадчханы довтгоо явсан хоёрын хаалт нийлсэн оноглаа. Онон шилдгээр шалгарч болгогчтой. Ган учир холболт гүйцэтгэл өгсөн. Хаалтны гартын довтлоод оноогоо авлаа. Тэдмүн багийн 3 дахь солилцоо. Давж жаргалын давлалт. Давлалт оноогоо авсан. Орж ирэнгүүтээ давтар өнөөдлөж байна. За Соколов баригдсангүй. Хоёр алтнаас сайн ч болтоо хүчтэйхэн шиг явууллаа. Мурадчханы довтгоо сайн мушиглаа. Араас Соколов довтгоо явсан хамгаалсангүй Мусавэр. Дахиад нэг хаалт хэрэгтэй л байна. Амарт найданда. Амарт найдах бол Игөбэ бол тон эвгүй шүү дээ. Игобе Сикуко. Мурадчханы довтгооны өмнө хаала торны алдаагаар бөмбөгөр алгах юм да. Игобе Сикуко. Мурадчханы довтгоо шугам руу довтлоо. Мурадчхан. Амар дөрөв хаажсан. Ардан хацаас хоёр хааж, Ананд хоёр хааж дээ. Араас Соколов гартан зөглөө. Гоё болсон Ардан хацын довтгоо. Мурадын хамгаалт хөрөмжтэй болсон Мусеври довтгоо явлаа. Хоёр араас Мусеврийг довтгоонд оруулж ирлээ. Аа яа 2 яар. Дахиад хаалтгүй гарч ирлээ Мусавэр. 3 яраас Мурад Жиханад утгаа явсан. 3 яраас дахиад оноо авлаа Мурад. Шугам дээр Айдосын хамгаалалтгүй явсан. 2 яраас сулруулаад хамгааллаа Мусавэр. Араас Мурад Жиханад утгаа явсан. Амар яатаг сайхан оновчтой боллоо. Төгөлдрийн товтгоо Мусавэр дээр хаалтыг үлдээж байна. 3 онон тэргүүл үүсгээд авсан. Ардараасаас пас өглөө. Айдосын товтгоо Айдос дээр хаасан Ганбатын төгөлдөр. Амрын товтгоо Тэлгүүний хуурал гартаа дэлгэхэд орууллаа. Гартан дугдаад оноо авлаа. Хамгаалаа дахиад Игобиг товтгоо судраад орсон мөнх сайхан хоёр дахь хамгааллаа. За тэр дөрвийн араас гарч ирж шүү Мусавэр. Нүдгсэн холболт явуулсан. Антин дүр хуураад оруулсан толгой гарын уралд. 3 араас Мурад Жиханад товтгоо 3-1 хожил авах боломжтой хотод ирж байна. Өдөртийн 7 дахь хожил байх болно. Дараагийн давуулалт сул аваад ирлээ. 1 дөрөв 2 дөрөв ороод ирж байгаа Мусавэр хаан довтоод тоглолтын төгсөлийг хийлээ. Тун аюултай төгсөлийг харууллаа Мусавэр.